23 явлаа. Э, хай vlog. Vlog шүү. Vlog, хай vlog. За, өнөөдөр манай Incruise клубын далайн аяллаа Incruise клубын 10 жилийн болж байгаа. За, тэгээ 10 жилийн арга хэмжээнд оролцоход бид хоёр хөдөлж байна. Хамтдаа яг ямар юм болох нь харцгаая. Бид хоёроос өөрсдөө ч мэдэхгүй байгаа. За, явцгаая. Төвчлөлтэй байна уу? За, тэгээ дөрмийн дагуу зөндөө түгжрээд очтол 8 зулаа цугалчихсан ивент мань эхлэхжсэн. За, Incruise клубын маань хувьд бол далайн аялал, газрын аяллыг хослуулж хийдэг ийм аялын клуб байгаа. Та нар маань хүсэх юм бол манай клубт бас гишүүн болж ороод хамтдаа аялаарай. Хамгийн том давуу тал нь нэг улсын нэг хот үзэх зардлаар багадаа хоёр улсын 3-5 хот үздэгээрээ бүр үнэхээр супер давуу талтай мөнгө, санхүү, цаг хугацаа хэмнэдэг. Дэлхийн орнуудаар аялаж төрийн дуллаа ишлүүлэх ийм үлзий дэмэрлэг гаралтай зүйл болоосоо гэдгийг хүсэн өрөөж байна. За, мэдээж хөтөлбөрийн дагуу маш олон зүйлүүд болсон. За, наа жижигхэн vlog дээрээ товчлоод бол оруулж байгаа. За, тэгээ хамгийн сүүлд нь хэлэхэд vlog үзэж байгаа хүмүүс маань Incruise аялын клуб маань заавал нэг дээрээ учир нь Incruise бол газрын аяллаас тэс өөр боломжийг танд олгодог, гоё мэдрэмжийг өгдөг. За, энэ нь юу вэ гэхлээр нэгдүгээр тав дахь, хоёрдугаарт одоо тансаг дээд зэргийн тансаг байдал. За, гуравдугаарт маш гоё хүндлэлийг мэдрүүлнэ, бас тайвширлыг мэдрүүлнэ. Ямар ч ядралгүйгээр багадаа хоёр улсын 3-аас 5 хот үзхийг хүсэж байгаа хүмүүс байх юм бол заавал манай клубын гишүүн болоорой гэж бүр чин сэтгэлээсээ дахин дахин хэлмээр байна. За, өрөөгүйсэн ч хамаагүй зэ. Намайг дагаад хэлнэ шүү зэ. За, хажуудах найснаа. Чи намайг юунд дагаад ирвэ?